Өглөөний мэнд. За, өнөөдөр 7 сарын 3, энд одоо албан ёсоор 4th of July буюу Америкийн одоо хамгийн том баяр эхэлж байна. Тэгээд манайд Монголын төрийн далбаа болон Америкийн төрийн далбаа байдаг. Яагаад гэхээр би монгол хүн, монгол тугтайгаа. За, Америкт амьдарч байгаа учраас усын бол ёсын даг гээд юм гоё тугтайгаа идэм аа. <laughs> Туг харагдаж байна. За, тэгээ өглөөнийхөө цайг уух гэж байна. Тэгээд өглөөнийхөө цайг уухынхаа өмнө би та нарт ийм хөөрхөн цай харуулах гээд хар даа. Айгуу гоё цай байгаа биз. Тэгээд яг ийм хөөрхөн боорлоос гарч ирдэг. Дотор нь ингээ хийчихсэн. Тэгээд энэ нь айгуу хөөрхөн ингээ хөвөөд идэг энэ аяган дээрээ. Энэ дээрээ навчтай дотроо цай нь байгаа байхгүй юу. Тэгээ энэ цайг болохоор манай найз надад бэлэглэсэн. Ийм гоё цай лээ. Би энийг хаанаас авсныг мэдэхгүй, гэхдээ асуугаад мэдчиж болно л даа. Надад энэ цай айгуу таалагдсан. Тэгээ дотроо айгуу тийм олон төрөл юм байлээ. Би одоо төрлүүдийг харуулъя за юу. Ингээд ийм гоё. Өчигдөр би нэгийг уусан. Хоёрыг уусан юм байна. Өчигдөр хоёрыг уугаад өнөө өглөө ингээд дахиад ууж байна. За, тэгээд дээрэс нь би өөрийнхөө хийсэн юм алимны жюсийг бас уух дуртай. Алимтай, cinnamon-тай, юутай. Үзэмтэй, цангистай. Тэгээ гаднаас ундаа худалдаж авахгүй. Тэгээд энэ дотор ямар ч сахар байхгүй зөвхөн өөрийнхөө сахараар хийсэн юм гоё ундаа. За, тэгээ би гоё цайгаа танилцуулъя за юу. За, цай минь болохоор хараа ингээд хар даа. Chamomile certain гэн тэ, энэ jasmine green гэж юм. За, энэ болохоор юу гэж юм? Blossom гэж юм тэ. Vanilla rose гэд ингээд яг юм хоёр эгнээ байдаг юм байлээ. Энэ бүр ингээд хараа ингээд гялгар уттайгаа яг ингэж байдаг. Тэгээ ингээ хоёр давхар. Тэгээ уухад айгүй тийм гоё таашаалтай тий. Энэ байгаа бүх төрлүүдээ энэ цайн дээр ингээ бичсэн байдаг юм байна. Тэгээд ийм гоё цай бэлэглэсэн найздаа баярлалаа. Өнөөдөр Peach Blossom-ыг ууж байна. Намайг нэг хүн тэгж хэлж байсан. Cherry Blossom. <laughs> Cherry Blossom-тай адилхан харагддаг гэсэн. Ой. За, тэгээд миний үзэмний нөгөө тэ алимны cinnamon-тай juice байна. Энэ бариан байна. Барианыг болохоор би талхтай идэх гээд талхаа жоохон шарчихсан байгаа. За, тэгээд өндөг, помидор, тэгээд цай минь байна. Ингээд ерөнхийдөө өглөөний цай. Энэ бас миний аяга. Энэ аягыг одоо бараг 4 5 жил хэрэглэж байна уу? Seattle байдаг манай багын найз яг ногоон цэнхэр хоёрыг бэлэглэж байсан. Тэгээ би цэнхэр өнгөнд дуртай болохоор би цэнхэрт нь уудаг. Ногоон өнгөнд манай нөхөр дуртай болохоор манай нөхөр ногоонд нь уудаг. Тэгээ энэ яасан бэ гэхээр <laughs> утсаа түшүүлээд тавьсан байхгүй юу. Ойрд илүү айгүй үйлрэхэг байгаад байсан чинь өнөөдөр айгүй гоё цэлмэг нартай байна. Ер нь та нар анзаардаггүй ингээд баяраар айгүй тийм ямар ч баяраар ингээд хангаа дэлхий бүр аймаар гоё болдог. Өндөг өстө гоё. Би өдөрт аль болох 3 ширхэг өндөг идэх гэж хичээдэг. Тэгээд би шартаа мартаа нийтчихдээ юм өө. Гоё. Тэг өглөөний цай уунгуут өө нэр тийм би чи энэ бичлэгийг яах гэж хийснээ мартчихсан. Өцсөн сууж байна. Аа. Өчигдөр би найзынд очсон чинь надад бэлэглэсэн. Вау, гоё юу? Монголз. Монголз гээд ийм гоё хөзөр гарсан юм байна. Тэгээд би нөгөө найзуудтайгаа аягүй их юу яах дуртай. Гэртээ аягүй хөзөр тоглодог. Манай найзууд мэднэ. За, энэ хутгаараа хичээг юм чи энэ хутгаараа онгойлгочих. Энэ онгойлгодог юм байгаль ах л та. Би арай зэрлэг онгойлгоч уу. <laughs> Аа байш дээ. Тийм байлгүй дээ. Араа араа ариуна тий. Яг энэ хажуудаа ингээд юу яд юм бэ? Ингэж онгойлгох юм байна. Энэ хажуудаа ингээд нөгөө шар юу биш. Энийг ийм шар зураас энийг ингээ уурахаар амархан уурчихдаг юм байна. Өө чи. Өглөөний цайныхаа хутга мутгаар онгойлгоод элгийг авлаа.. За, Монголд. Oh wow, look at that. Манай нөхөр чинь тоглодог. А тэгээ дээрэс нь одоо Монголцыг дэмждэггүй монгол хүн байхгүй байх те. A man can be destroyed but not defeated гэнэ. Аа, орчуулж мэдэхгүй байна уу. За, ингэнэ 100% plastic playing card гэнэ. За, 100% plastic card гэж шүү. За, урд талын код нь 6 9 гэнэ. Энэ 9 чинь угаасаа Монгол те, манай Монголынх байхаа. Тэгэхээр би бол энийг юу гэж бодож байна? Монголд үйлдвэрлэсэн юм байна. <laughs> За. Вау! Oh my god, ямар гоё юм. Аа, хараа. Нэгдүгээр хүн ийм улаан юм байна. Хоёрдугаар хүн нь ийм хар юм байна. Оо, аймар гоё юм биш үү? Би ингэж бодсон байхгүй энэ хөзрийг ингээл дотроо ингээл баахан монголцын ийм зураг мурагтай ингээл баатар матартай байх нь тийм байх юм болов уу гэсэн чинь. Вау, энэ хараа ард тал нь ийм гоё юм байна. Оо, а тэгээд доторх нь болохоор аймар гоё юм класс юм биш та. Классик. Вау. I love it. Оо, тийм энэ хараа хулдаасан тийм би энэ хулдаасан хөзөр. Одоо ингээд миний тоглодог хөзрүүд чинь болохоор аймар амархан урагддаг байхгүй. За, би хөзрөө аваад ирье. За, миний тоглодог, манай тоглодог хөзөр энэ бүр хараа, энэ миний бүр ингээд салбайгаад унтсан. Хар даа. Энэ ингээд ерөнхийдөө 7-Eleven байдаг байхгүй юу? Энэ хараа ингээд цөөхөн байгааг бодоход зарим нь бас мяарсан шинжтэй. Тэгээ яг энэ бол зүгээр ингээд классикал карт л та. Гэхдээ энэ урагддیں۔ Хараа ингээ урагдчихдیں۔ Одоо энэ урна. Ой. Одоо энэгээр тоглохгүй. <laughs> Муухай өнгөрөө те. Тэгээ ядаж байхаа 8-ыг уртаа яах вэ? It's okay, whatever. Үши. Би хараа цэцгийн 8-ыг урсан байна шүү дээ. Цэцгийн 8 чинь юу гэ? Мөнгө шүү дээ. Цэцэг бол мөнгө байхгүй. Тэгэхээр энэ мөнгө над руу ирж явна. Аа. Би чи их энийг урнаа гэдэг чинь би мөнгө их үрхнэ. <laughs> Нэр хөзрөөр би чи систем мэргэлээд даалтай шүү дээ. За, энийг болохоор би Vegas-аас авч ирсэн. Ийм юутай арга ёстой. Тэгээ дээрэс нь мөнгө зөнгөтэй юм гоё өнгөлөг. Тэгээ энэ болохоор холдоосон үзэр юм шиг байна. Урагдахгүй. Холдоосон үзэр. Гэхдээ ингээд хэлбэрээ алдаад энэ хараа би дөнгөж сая урах гээд яасан чинь энэ дээрээ ингээд яхаа жааж ичиж шин. Тэгсэн чинь энэ монголзынх маань болохоор тэгэхгүй. Айгүй гоё. Тэгэхээр манайхан юмыг бас айгүй гоё тийм чанартай хийж байгаа юм байна. Тэгээд гоё юу ягаарай. Аялал зугаалгын цаг болсон юм чинь та нар минь гоё энэ гоё ийм монголцынхоо хөзрийн энэ гоё картыг аваад <laughs> тэгээд гоё тоглоорой. За, би өнөө өрөө бол хөзөр тоглох нь тодорхой. Оо, шууд холилдсон. Би нэр хөзөр хөзөрт аймар холилдсон шүү дээ. Намайг ингэж хөзөр холихоор хүмүүс бүр гайхах шүү дээ. Аа. Лого. Тэгээ би чиний ерөөсө контр монтор мэддэггүй байсан байхгүй. Тэгээд яг энэ монголцыг тоглоод эхлэнгүүт чинь ингээл нөхөр мөхөр найз найзууд үзээл тэгэл надаа тайлбарлаал тэгэл би чи одоо айгүй ойлгоод үздэг, хардаг мардаг болчиход байгаа. За, мэргэлье. Юу мэргэлэх вэ? Тэгэхээр нэг цай гоё. Одоо нэг юм бодоод би дотроос нэг хөзөр сугалж гаргаж ирнэ заяа. Вау. Bowling ball. <laughs> I like it. Дажгүй шүү. Ер нь бол дажгүй үзэр сугалчлаа шүү. Би өчигдөр үсээ ороосоо сэтгэл гоё хэвээрээ байна. Баярлалаа. За, орой өстө хөзөр тоглоно. За, тэгээд би өглөөний цайгаа уулаа. Та нар минь ч гэсэн өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Баяртай. Одоо би YouTube дээр илүү их гоё идэвхтэй гоё юм оруулах болно..